Азийн цээжинд орших өргөн уудам нутагта 3 сая гаруй монголчууд уламжлалт нүүдлийн ахуй болон орчин цагийн суурин соёлыг хоршуулан эдийн засаг, нийгмийн эрчимтэй хөгжлийн дунд аж төрж байна. MCS-чүүд бид энэхүү өвөрмөц зах зээлийн нөхцөлд тохируулан дэлхийн жишгт хүрсэн бүтээгдэхүүн үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэхээс эхлээд инженеринг, дэд бүтэц, мэдээллийн технологи, харилцаа холбоо, үл хөдлөх хөрөнгө, уул уурхай гээд олон салбарт түүчээлэн ажиллаж байна. Анх 1993 онд зөвлөх үйлчилгээгээр бизнесээ эхлүүлсэн MCS Group эдүгээ хувийн хэвшлийн хамгийн том татвар төлөгч үндэсний компани болон өргөжөөд байна. Орон даяар хамгийн өргөн 4G LTE сүлжээтэй мэдээллийн технологи, харилцаа холбооны салбарт цогц үйлчилгээ үзүүлж буй үндэсний хэмжээний хамгийн том групп компани болон өргөжөөд байна. Бид IPTV үйлчилгээг Монголд анхлан нэвтрүүлснээр монголчуудын ахуй амьдралд мэдээллийн технологи, контентын эзлэх байр суурийг цоо шинэ шатанд гаргаж, медиа орчинд хувьсал авчирсан юм. Хот суурин төдийгүй хөдөө нутагт мэдээлэл харилцааг хүргэснээр талын малчид дэлхийн ертөнцтэй холбогдох боломжтой боллоо. Монгол орон зах зээлийн харилцаанд шилжсэн үеэс MCS Group нь дэлхийн брэндүүдийн Монголд нэвтрэх албан ёсны үүд хаалга болж 1999 онд Procter Gamble-ийн албан ёсны дистрибьютор болж 2001 оноос Coca-Cola компани бүтээгдэхүүнийг Монголд үйлдвэрлэн борлуулах албан ёсны онцгой эрхийг авч амжилттай ажиллаж байна. Өргөн удам эх орныхоо өнцөг булан бүрт суугаа хэрэглэгчдэд дэлхийн болон үндэсний брэндүүдийг дэргэдэн хүргэхийн тулд түгээлт болон борлуулалтын цогц системийг бий болгосон нь өдгөө Монголдо тэргүүлэх логистикийн компани болоод байна. Дэлхийн хөгжлийг Монголдо цогцлох эрхэм зорилгоо хэрэгжүүлэхдээ бид нэн тэргуунд дэд бүтцийн хөгжилд анхаарч хөрөнгө оруулалт хийж ирсэн. Монгол инженерүүдийн барьсан анхны цахилгаан станц 5800 км цахилгаан дамжуулах агаарын шугамыг бүтээн байгуулснаас гадна сэргээгдэх эрчим хүчний төслүүдэд ерөнхий болон туслан гүйцэтгэгч зөвлөхөөр ажиллаж нар салхины хэд хэдэн станцыг байгуулад байна. Бид барилга угсралт, үл хөдлөх хөрөнгийн менежмент, хөгжүүлэлтийн салбарт тэргүүлэх туршлага хуримтлуулсны зэрэгцээ Шангри-Ла цогцлбор, Централ Тауэр, Белла Виста хотхон зэрэг орчин цагийн өнгө төрхийг илтгэх тансаг зэрэглэлийн офис, орон сууцны цогцлборуудыг эзэмшдэг. Иргэний болон үйлдвэрийн барилгын салбарт бидний хүрсэн ололт амжилтыг илтгэх бүтээн байгуулалтууд бол Асем Вилла, олон улсын шинэ нисэх онгоцны буудлын ангар, орчлон сургууль болон оюу толгой төслийн 1300 метрийн гүнд байрлах уурхайн чухал барилга байгууламж юм. Мөн үл хөдлөх хөрөнгийн менежментийн үйлчилгээ, офисын болон кемпинг орчны арчилгаа үйлчилгээг олон улсын стандартад нийцүүлэн хүргэж байна. Бид олон салбарт улс орныхоо хөгжлийн түүчээ болон алхаж байна. Үүний тод жишээ нь 2010 онд Energy Resource компани үндэсний компаниудаас анхлан Хонконгийн хөрөнгийн биржид хувьцаагаан гаргаж олон улсын зах зээлээс хөрөнгө босгосон явдал юм. Монголын анхны нүүрс баяжуулах үйлдвэр, цахилгаан станц, усан хангамжийн систем, сургууль, цэцэрлэг, авто зам гээд хөгжлийн төлөөх бүтээн байгуулалтуудыг нийгмийн дэд бүтцийн хамтаар говь нутагт цогцлоосон Energy Resource нь Монгол улсын хэмжээнд баяжуулсан коксчих нүүрсний хамгийн том үйлдвэрлэгч, экспортлогч компани юм а. Бизнес өсөхийн хэрээр бид бүх нийтийн амралт, эрүүл аж төрөхөд тустай төслүүдэд хөрөнгө оруулалт хийж, Монголд анхны олон улсын стандартын цанын бааз, дэлхийн аваргын стандартын гольфийн талбай, GCI магадлан итгэмжлэгдсэн орчин үеийн онцлогоо эмчилгээний 3 дахь шатлалын эмнэлгийг байгуулад байна. Олон салбарт анхлагч болсны нэг нь олон улсын зар сурталчилгаа, зах зээлийн судалгааны агентлагийг Монголд байгуулсан явдал юм. Судалгаанд тулгуурлан бизнесээ хөгжүүлж, ажиллагсадаа сурч хөгжин, өндөр бүтээмжтэй ажиллах бүтээч орчныг бүрдүүлэхэд онцлон анхаардаг нь манай амжилтын үндэс гэдэгт бид итгэдэг. Уламжлалт соёлоо хадгалж, дэлхийн хөгжилд хөл нийлүүлэхийг тэмүүлж буй монголчуудаа түүчээлэн алхаж, Монгол улсын хөгжил цэцэглэлд, Монгол хүний эрүүл, жаргалтай амьдралын төлөө оруулж буй хувь нэмэр, бүтээн байгуулалт, бүтээгдэхүүн үйлчилгээ бүхнээрээ бид бахархдаг. MCS Group дэлхийн хөгжлийг Монголдо цогцлооно.